Унтаа. Чанга. Энэ дахиад бүр чанга онголдог шүү дээ. За, онголт. Ээ. Адуу. Аа, за, адуу. Адуу. Адуу яадаг билээ? За, өөр ямар амьтан мэдэх билээ миний үү? Хөөрхөн юм би. Адуу шиг янзгаагаад шүү дээ. Өөр аймар чанга яадаг шүү дээ. Тэгсэн чинь одоо байж. За, өөр ишиг яадаг юм. Анид өөр ишиг яадаг лээ. Ишиг яаж дуугардаг юм? Адуутайгаа хослуулж байгаа юм шиг. За, өөр ямар амьтан миний арслан яадаг лээ? Танай хүүхэд юу үзэх дуртай? Ээ. Манай хүүхэд амьтан амьтан одоо биш. Ээ. Аа.